Guys, хэрэг болсноос хойш 24 цаг өнгөрсөн. Одоо хүртэл хэрэг шийдэгдээгүй байгааг та нар мэдж байгаа. За. Энэ хайрцаг дотор би бүх нотлох баримтуудыг, одоо олсон нотлох баримтуудыг бүгднийг нь ийшээ хийсэн байгаа. Одоо энэ чинь хөлний мөр, үс, ширхэг үс, одоо эдгээр бүгдөө энд байгаа байхгүй, хадсан бичгийн бичиг бүгдөө байгаа. За guys, одоо бүгдөө нотлох баримтаа шүүх шинжилгээнд өгцгөөе. Эхлээд тэмдэглээд хий. Зя, ах нь бол ер нь ойр очлоо зөө. Энэ бол бас их ноцтой хэрэг. Хүний хувийн одоо зүйлд хүрнэ гэдэг бас аймар гэмт хэрэг шүү. Энэ хэрэг Улаанбаатарт нэлээн ховор болдог хэрэг. Гэхдээ ахдаа найз болно зөө чи. Ах нь их туршлагатай үү? Ах нь энэ бас хэрэгтэй зөндөө олоодаа ажиллаж байсан болохоор ах нь туршлагатай мэдээ. За тэгээд за ер нь иймэрхүү хэргийг бол очер дараалалаар бол бараг хагас жил болж иж одоо хариугаа авна. Аа тэгээд ах нь чамдаа зориулаад 24 цаг дотор шинжилгээг нь гаргаад чамд өгье зөө. Маргааш ах дээр гүйгээд түрүү дээр ах нь өгье. Аа тэгээд манай бас буцаанаар чамайг үздэг байхгүй юу? Тэгээд одоо тэгээд сэтгэлээсээ л зориулж байгаа юм шүү. Тэгээд бас ах нь хямдрал өмнө өгнө. Хэрэг ер нь хурдан шийдэгдээсэй гэдгийг л ер нь ах нь хүсье да. За ажилдаа ор. Нэг сэжигтэн хасагдсан. За тэр нь хэн бэ гэхээр Амирда. За учир нь гэвэл би Амирдагийн ээж ааваас нь за 3 сарын 12-нд Амирда хичээлд явсан уу гэж асуусан гэсэн чинь явсан гэсэн. Эмээгээсээ бас дахиад асуусан, бас явсан гэсэн. Ер нь бол Амирда хичээлд байвал явсан юм шиг дээ. Тэгэхдээ Архангай аймгийн 2 дугаар сургуулийн хүүхдүүд намайг үзэж байвал Амирда хичээл дээр ирсэн үү? 3 сарын 12-ны өдөр. Яг ирсэн үү? Байсан уу? Харсан уу? Чөлөө авсан уу? Коммент бичээрэй. Надад бол тэр бол надад маш хэрэгтэй. За ахын дүү. Хариу нь гарсан. Их балайн болсон. За үсэн дээр яривал үсэн зүгээр үсээ угаадаггүй хүний үс байгаа байхгүй юу? Тэгээд үсээ шампунь дээр бүр түйч байхгүй. Үсээ угаасан ул мөр зийч байхгүй. Тэгээ үс нь араас нь аймар хагацсан. Ер нь энэ нохойны үс үү, алмасын үс үү, эсвэл хүний үс үү ах нь тааж мэдэхгүй. Гэгээс дарь. Тэгээд ахыг нь би шөнийн 3 цаг зүгээр алзаагаад л бас хамаг шар ус босоод л явсан. Ер нь бол ажлаасаа гараад шууд таксид удаа гэр лүүгээ харимаар санагдсан боловч чиний төлөө л үргэлжлүүлсэн шүү. Үргэлжлүүлээд чимэглэсэн шүү. За ингээд хөлний шинжилгээ хийсэн. Хөл нь саяны үснээс илүү аймшигт. Зүгээр л хар дас зүүч. Йоо. Аймшигтай аим эвгүй. Аймар эвгүй. За ахан нь тийм хой одоо би тийм үү тийм үү эргэлзээд байна. За эхнийх нь гэвэл ингээд аймар өсөлттэй хурдан өссөн тийм хүүхдийн те бүдүүн тийм хурдан өссөн тийм хүүхдийн хөл шиг аа эсвэл бүр ингээд насанд хүрсэн 30 20 20 настай тийм хүний тийм хүн мөртлөө жижигхэн хөлтэй тийм хүн байдаг штэ. Тэрний хөл шиг маш эвгүй. Тэгээ дараас нь аймар шивкатай. Исгэлэн үнэртэй. Миний хамар битүүрэг шахсан яасан. За тэгээд араас нь хөлнийх нь хумс аймар хэртэй. Улсных нь арьс нь зүгээр юу ч хатуураад Oh my gosh, аймшигтай. Тэр хэрэгтэй ер нь хөлнийхөө хумсыг авдаггүй байх. Зүгээр бүр шалын ингээ ураад тавьчихсан байл шүү. Йоо, аймшигтай. Муур юм уу юу юм? Муурнаас аймар ураад тавьчихсан байл гэх хөө. За тийм бай. А тэгвэл юу Солонгос руу явуулаад дахиад бүр ингээ нарийн шинжилүүлэхгүй эсвэл зүгээр л ахыгаа хариугаар ингээд л явчих юм. Өөрөө л чиний сонголт. За guys, хариу бол их хачирхалтай гарч ирсэн. Ер нь бол одоо зүгээр хачирхалтай гарч ирлээ би хэргийг зогсоохгүй. Энэ бол маш ноцтой хэрэг. Манай бүр шинжигч хүртэл шоконд орсон байна. За guys,. Сэжигтэнгүүдээс амиртаа хасагдаад оронд нь манай ихэр орж ирсэн. Миний одоо үзэгч нарын минь коммент хэсэгт танай ихэр чи юм шүү гэгэлээ тэр гэгээ юм шүү гээд коммент хэсэгт бичээд байсан. Бас нээрээ тийм байж болох юм бас. Тийм та нар их ухаалаг юм а тий. Бас тэр нөхөр манай ихэр ерөөс гадуур хоноо ерөөсөө гэр орондоо ирэхгүй болохоор өөс мөсөн тослогдсон, хөлөнд шивкад болцсон бас байх магадaltaй юм тий. Тэгэхээр тэр гэгээ л энэ тэр Казагийн чамд бэлэглэсэн чихэвчийг надад өгчөөч please гуйж штэ гэж бас бүр аймар олон удаа гуйж ирсэн учраас бүгдөөрөө чихэвчээ өгье за аав гэж тэгж пранктангуутаа гэртээ хуурч авчираад ухаан алдуулах хэрэгтэй. Тэгж ухаан алдуулсны дараа байцаалт хий. Тэр бас жоохон айгаад зугтаж магадaltaй болохоор олсоор уйчих л та. За тэгээ за эхлээ одоо манай ихэр лүү залгая. За. О байна уу гээ. За чи надаас нөгөө нэг Казагийн өгсөн чихэвчийг авмаар гэдсэн шүү дээ. Тэр чи аваа. Аха нээрээ нээрээ. За тэгвэл гэртээ ордоо хүрээд ир. Би чамд өгье. Бэлэглэе. Yes. Хуурчлаа guys. Гээ хуурч чадчихлаа. Одоо энэ бараг 5 минутын дотор ирчих байх өдөө чихэвч аав ингээ бүр баярлцсан. Guys, гэгээгийн хөл сонсогч одоо удахгүй орж ирэх юм шиг. Нэр ухаалтуулна гэсэн шүү дээ. Энэ ухаалтуул. What? За. Гэгээстэй Миний чихэвч..